нь үү? Яг тэнийг юм бид. Бид гэхдээ ингээд энэ логик ингээд гэрчүн ингээд би өвдөд тэгээд эхэлнэ гэж би бодсон. Тэгсэн чинь бас амьдрал бас өөр юм аа. Өнөөдөр 11 сарын 2-ны өдөр тэгээд шүн жоохон жоох ус гараад ингээдтэй ирж үзүүлсэн чинь хэвтүүлнэ гинэ. Тэгээд хэвтэж харж агаад сэтэлтэр төрж магадгүй бас уу. Тэгээд орхосоо мөн хашрагдаж. Нойргүй явж явах төрчгүй тийг сагаал нойргүй явж явах төрч. Хаяа та ачаад ажилтэлж байгаа юм чи. Таварын хэрэгтэй. Өглөө цайгаа ууж гараагүй. Тэгээ сайдлээ. Нэг маш. Кемал дөрвч. Адилт нь хөвцөлдөг үрээд энэ тийш яваад байгаа юм шиг тийм. За зарах уу? Төрөх үү? Төрөх үү? Аа мань охинтойгоо уулзах нь дээ. Үнч их хүлээсэн дээ. Одоо утахгүй уулзах нь дээ. Миний хийж байгаа өвдөхгүй гэс гараад байгаа юм зөө. Би орчих юм тийм. Тэгээд би зөвөр их мэлхас тэгтэж байгаа. Харин маний хувийн хэрэг биш. Тийм болохоор хажуудаа хүнтэй байгаа. Тэгээд нөгөө 5 хүрээний тийм төлбөртөө манд орж үлдэх гэсэн ганцаараа. Яа тахнда. Сайн зүгээр нэг юм. Тусал хэлсэн. Хажуудаа хүнтэй болохоор тэр хүн маань бас өгдөж байгаа болохоор хамаагүй бичлэг гэж болохгүй байгаа. Тэгэхээр бүр өвдөд ирэхээрээ тустай өрөнд орохоор бичлэг хийх гэж хичээнэ. Миний хажууд байсан л гэж түрцэн хабарга дөрөв орсон. Эхлээд ороод ирсэн чинь нээжүүд байлаа. Тэж байгаа хүмүүс байсан. Хөхөтөлөө. Гэж хаяат юм байна. Гошч. Ибар хүүхдийн дараа хэлэх гэж байна. Жагаад энэ дэр мама манай сосч хэрхэнээ хэмжилт өсөөри. Би гэхдээ бичлэг өвдөхөр хийж чадах хэсэг үнэхээр мэдгүй юм. Тэг хэдхэн минутын дараа хэдхэн цагийн дараа би эмтэн болцсон. Уйлаа өвжж магадгүй. Тэнгүүтлээ. Сквол төрцөн байж магадгүй. Гэхдээ ихсэн хөөрхөн охинтойгоо уулзах гэж болохоор аль болох зэрэгтэй хүчтэй чаднаа гэд тэмүүл хэрэгтэй би чаднаа. Тэгээд сургалтанд цуусан чинь одоо ингээд ээж өвдөж байгаа хэмжээ хийгээд хүүхэд бас ингээд дотор өвдөж идэг гарч ирэх гэж айгу тэмүүлж идэг хүсч идэг гэсэн. Тэгээд хоёлаа яг адилхан өвдөж идэг гэсэн ээж хүүхдээр тийм болохоор охно бас таа өвдөхгүй тулд би ямар хүчтэй байх хэвээр тэгтэй. Өчигдөр нөгөө нэг шүнжэнгөө төрж байгаа хүмүүсийг сонсоод хүнсэн болохоор жоохон амар байна. Гэхдээ тэгээд хүн болгонд давдаг гэмхтэй хүн болгоо. Арилад үлээд давдаг юм ийг би ч гэсэн давж л таараа. Тэрхтээ охин тагаадах болцгоны. Өөр хөрөх байх бол бодгоо үйлч гэдэг юм. Тэ надад амжилт хүсье. Хай, юу дахиад л би төрөөгүй л байна. Амар хавгдсан юм биш. Чөтөр нөгөө сдэлт хийх гээд би эмнэлэгтнийг хонсон дахиад чөтөр сдэлт хийх гээд нэг өрөө рүү орж мөрөөдсөн шүү дээ.
Тэгээ яг сэтэлд хийх гээд байжсэн чинь зөвлөх юм чинь ингээд төв зүгээр байгаа хүүхдэд сэтэлтэр төрүүлмээргүй байна. Өрөр нүгдүүлмээр байна. Тэгээд хавнтайгаа уулзраас сэтэлт хийх юм бол эрсдэлтэй гээд намайг төрхийн өмнөх тасаг руу шилжүүлчихсэн. Тэгээд төрхийн өмнөх тасагт нь ороод ирсэн чинь ингээд орохгүй за. Тэг ингээд намайг ингээд коридорт ингээд суулгаад би тэг өмнөх өдөр нь ингээд шүнжэнгөө төрж байгаа эмэгтэйчүүдэд ингээд хамт байсан заяа. Тэгээд төр хөрөө гэдэг чинь бас тоглоом биш юм байна. Тэнд ингээд хүмүүс ойлаад ойрлоод төрөөд ээж наа гэж ойрлж төрөл араас нь хүүхэд наа гэж ойрлж гарч ирээд тийм өрөөнд би хонсон. Тэг унтаж юусоо чадаагүй. Тийм байсан ч ингээд буугаад ирсэн чинь өөр тасгаар руу шилжиж ирсэн чинь ор байхгүй гэдээ намайг коридор түлээлээд би коридорт унтаад за. Тэгээд бүр 12 цагт юм өрөөтэй болсон. Тэгээд одоо өрөөндөө ингээд нэг хонсон байна. Тэгээд эндээ орж ирээд гайгүй сайхан амарсан. Тэнд би жоох дэлбэрээд байна. Сар инглэгт 3 хонлоо. Өдөрт 4 хонж магадгүй. Тэвч гисэн өвдөд явлыг хэлсэн. Гэхдээ савны амсар маань нэгсэн нэгдэхгүй 3 дээр өччихөд болохгүй байгаа юм. Өвдөд байгаа хэрнээ савны амсар маань нэлээ нэгдчихгүй. 3 орвол байгаад байна. Хэрвээ 5 болчих юм бол эндрэл сайхан дээрч гэдэг нэг өнөөдөр шүнгээд өрөө өвдөд тавар нэгдээд төрхөрлчүүл маш сайн. Аа уггүй ал маргааш шууд туслаар сэтгэлд хийж төрхөр байна гэсэн. Энэ зүгээр юм нэгдгүй мөртлөө өвдөд байгаа юм зөвхөртэй юм аас. Тэгсэн чи хамгийн амар нь энэ өвдөлт ингээд энэ яг нэг таатар миний мэдэрч байгаа хөлтөлт бол юу ч биш гэсэн. Тэгэхээр би цаашдаа яана би турч чадах юм уу гэж би бодож байна дохтоо. Сайн тийм. Яг хөлтөлт өсөө сатах гад. Нөгөө гуравтайгаа жоох цаар ирсэн. Манай гурав зүрхтэй байна гэдгийгчсэн. Би зүгээр нэрээ ингээд төрөх зүгээр хамгаал бүхэл арга хэмжээг авсан заяо. Дасгал хийсэн. Одоо ингээд өчтөржөнгөө бүр хөлсө цовдл өрөөндөө ганцаар дасгал хийсэн заяо. Тэгээд им TikTok дээр яваадс ч тийм Raspberry Leaf Tea гэдэг бөөрл зүний авчны цай. Савны амсар хурдан нээдэг гэдэг юм захиалж авсан. Тэрээс нь им амин тос захиалж авсан. Литрэгийн хэрэглэл байгаа мөртлөө байдгүй дэ. Хитэ одоо болж өгөл уу надчмаар шүндөө ч юм аяг гоон таарчвал аргаа ширч үчтэй байх гээд. Хэв маргааш өнөө өдөр төрөхгүй бол. За миний охин гараа дэрэрээ. Хайла ортол цэлдэ. Ичнэн сүрийн тэрмэрэн. Нарс мэрэн хармаарэ.
нэг хурдан дуусгах гэж байна. Тэгэхээр бүгд дээрээ сухасан. Сармос чамрлаа юм. Ах, энэ тава хөөрхөн болох гад бай. Сармос хэлсэн юм. За тэгээд бид гурав шинжэнгөө өвдсөн байгаа. Тэгээд өвдөж өвдөж аваад өвдөлтөд хурдсах нь гээд юм эрчимжүүлэлт гээд бүр хурд өвдөгдөх тийм тусал хийдэг юм билээ. Тэрийг нь хийлгэж гэмтэн болсон. Тэгээл ээжийдээ төлөлд төрсөн дөө хөрхи. Thank you.